Арга мухардад ямар ч цаг хугацаа байхгүй гэдэг л надад айгүй аимшигтай байсан байхгүй. Хүүхд чинь маргааш чамаагүй хараагүй болчихно гэдгийг сонсох. Миний нэр хүнд юу юм бэ? 10 жилийн дараа энийг хинч дурсахгүй. Харин 10 жилийн дараа миний хүүхд хараатай байх надад чухал. Миний охин одоо 7 сартай. Чанцалд болон фэйсбүүкээр бол алчууртай охин нэрээр нь бол хүмүүстэй таньж эхэлж байгаа. Гизэн дахтаа бол хэвийн эрүүл тээлт. Тэгээд төрөн төрөл нь бол юу ч мдээгүй. Коронавирус буюу гавлын яс эрт бэхжих эмгэгтэй төрсөн. Монголд яг тархины усчлалтанд бол эмчилгээ байдаг. Гэвч яг коронавирустай өөрт нь бол тийм эмчилгээ байхгүй. Заадал яс салгах тийм эмчилгээ. Одоогийн байдлаар бол нэг 20 цайл дутагдж байна. Оцсон хоон бас тухайн орондоо бас хэсэг хугацаанд байрлах, эрх өчрөх зардал бас тооцогдсон нэмэгдээд бараг 2000 төгрөг тутамд нэг байдаг. Манай хүүхдүүд болохоор 4 заадал бэхжсэн байгаа юм. Өөр хүүхдүүд бол ихэнхдээ л 1 юм уу 2 заадал бэхжсэн байдаг. Тэгэхээр танихад их амар байдаг. Ерөөс нь мэтцлээс өөр ямар шимжлэгээ байхгүй гэдэг дэлхийд яриа нотолчихсон. Тэгээ бит хоёр яагаад байна гэхэлэр бит хоёрын одоо нөгөө энэ гавл яс бэхжснээс үүссэн энэ усчлалтын хэмжээ их байгаа юм. Хизээл бол хизээгийнт хараа хаагдчихдаг. Хэрвээ сохорчих юм бол дахиж хараа гизэж сэргийх боломж байхгүй. Алчууртай охин энийг одоо энэ пэйжээр ингээ өрнүүлээд яг хаалгаандаа орохоо одоо нэгд тавьж гин. Тэгээд дараагаар бол энэ пэйжээ идэвхтэй ажиллуулна бид хоёр. Зүгээр нэг дэмжлэг аваад орхих биш. Одоо нийгэмд тустай, хэрэгтэй, өөрсний одоо мэддэг чаддаг юу вэ? Тэр бүхнийг зориулна бид хоёр пэйжээрээ дамжуулж авах болно. Яг гэвэл миний охиныг энэ олон хүн хайрлаж хат миний охин ч бас эргээд их орноо хайрлах сэтгэлтэй болж өсөх ёстой юм байна. Хүмүүс бас их дэмжиж байна. Миний охиныг хараад хөөртөөд хайрлж чинь тий. Ингээ аврагдах боломж байна гэдгийг яг би их нь харж байгаа юм шиг ингээ олж хараад ингээ тусалж дэмжиж чинь тий. Өшөө сайн ингээд дэмжээсэй л гэж одоо гуймаар байна. Маш их баярлж байна.